За 2026 оны энэ морин жил би өөртөө нэг чаленж тавьсан. Тэр нь юу байсан бэ гэхээр багасаа одоо нэг юм сурцсан надад зам байсан. Муу зам гэх юм уу те. Эхлүүлсэн маяг ингээд дуусгаад бүр эцэг ингэж үздэггүй. Нэг бол дундаас нь уйдаа болч нэг бол шантраа болчдөг. Тэгээ энийгээ өөрчлөгээд ерөөхдөө энэ жил шийдэж байгаа. Энэ жил 30 хүрч байгаа. Тэгээд 30 хүрэхээр ингээд хүний бүх юм тэгшрээд окей болчтой байна гэж бодсон болч үгүй байсан. Одоо ингээд контент хийгээд баг 6-аас илүү баг за нэг 7-6 жил болж байгаа юм байна. Тэгээд контент хийдэг хэрнээ надаа бас ингээд сурсан муу зангууд юмнууд байдаг. Има тууштай хийхгүй ч юм уу дундаас нь орхичтой хандлагууд байдаг. Яг одоо би одоо Германд ингээд ажиллаж амьдарч байна. Одоо яг ямар зорилго юу байгаа вэ гэхээр ямартаач би яг нэг сүүлийн сар бол бүр ингээд burnout гэдэг хүмүүс нэг юм сэтгэл зүйн одоо сэтгэл нь бүр ингээд шантраад хоосроо дуусаад юу ч хийж чадахгүй болчдөг. Тим үг рүү орсон юм шиг мэдэрсэн. Тэгээд өмнө нь бол би ингээл өдрийг амар ирч хүчтэй өдрийн ингээл цаг хүрэлцэхгүй юм шиг өнгөрдөг өдрүүд байсан. Гэтэ одоо л сая сүүлийн сар бол би ингээд бүр байж хамгийн муу хабитуудаа муу одоо тэр зуршлуудаа эргэж хийгээд гэх юм уу те зуршилтаа автагдаад тэг хүн чинь ер нь бол нэг юм шин зүйл чаленжаа бүр ингээд даахаа болоод ирэхээр зүгээр хуучныхаа тэр нэг стресс муухай ямаа ингээд алга болгодог одоо тэр зуршил руугаа ингээд халтраад амархан орчт юм байна. Тиймэрхүү ч ягаад одоо энэ бичлэгийг ингээд хийж байгаа вэ гэхээр ингээд бараг сараар ингээд юм нэг сонирн байдалтай сүүлийн 2 сар бол бүр ингээд яг гоё юм хөдөлгөөн энтер хийгээгүй. Тэгээ дээрээс нь миний одоо бараг 10 хэдэн жил ашиглаж исэн хувийн Facebook, Instagram хоёр ингээд хактуулаад устцсан. Disabled гэдэг метагаас юм disabled болсон. Тэгээ тэрний ингээд сэрэгдэхгүй юм болсон нэг юм сонин цаг үед л байна л да. Гэтэ надад одоо ингээд YouTube channel ингээд бичлэг оруулах гэж бодлоо. Тэгээд энэ Монголын Facebook, social медиагаас хол ер нь ойр дотны хүмүүсээ яг хинтээ нэгдэлгүй харьцдаг юм бэ гэдгийг ингээд мэдсэн л цаг хугацаа өнгөртлөө л дөө. Энэ Facebook болсноос хойш энэ зорж хайгаад надад холбогдож яаж яана гэл. Бодлоо ягаад энэ бичлэгийг хийж байгаа гэхээр ерөөдөө шууд ингээд камера нэгээл ямартаж ярих гэж бодсон. Дээрэс нь 30 хоногийн юм чаленж 30 хүрсэн өөртөө 30 хоногийн чаленж тавьж байна. Тэгээд ямар чаленж вэ гэхээр өдөр болгоо нэг юм YouTube бичлэг оруулаад хийн. Тэр нь влог байна уу? Амьдралын юм олж авсан мэдлэгээ бусдад хуваалцах уу тий юу ч хийж болно гэж бодож байна. Тэгээд яц энэ YouTube суугаараа дамжуулаад 30 хоног ямартаач бичлэг оруулъя гэж шийдсэн. Тэг ингээд бичлэг оруулнаа гэл ингээд хоошин тавиал бодоол яваад идэг. Одоо миний нэг сулдаал гэх юм уу? Ингээд бодоол идэг хин яах вэ гэл ингээд төгс яаж болох вэ гэл ингээд бодоод идэг. Би бол хид хідэн юм сошиал медиа пэйж хуудас те брэнд ингээд хөгжүүлэлтж оролцсон. Тэгээ одоо ямартаач наадмаар бишээ цагаан сараар яг юм чаленж өөрийгөө ингээд өөрчлөнө гэж ярьж би Бранденбург Бильдungsцентр хум гээд газарт ажиллаж исэн. Тэгээд одоо бол тэр газар ажиллахгүй байгаа. Ерөөхдөө бол burnout тэндээс үүдэлтэй юмнууд ингээд айгүйх байгаа. Тэг хүн нэг эрүүл биед саруулах ухаан оршин гэдэг штэ. Тэрнтэй адилхан бас саруулах ухаанд эрүүл бие оршин гэж одоо айгүйх бодогдсон сүүлийн үед. Яа тэгэхээр яг ингээд тасгал хөдөлгөөн хийгээд ирэхээр хүний сэтгэл санаа ингээд шал өөр бол. Нөгөө талдаа тасгал хөдөлгөөн хийгээд сэтгэл санаа зүгээр ч гэсэн цаанаа сэтгэл санааг нийдэх ийм санаа зовсон асуудал хүнд ингээд байнга байгаад яхаар бас ингээд бүтээмжээр ажиллаж чаддаг. Хоёрдугаарт ингээд нэг юм тодорхойгүй юмд хүн ажиллахаар бүр нэг юм зүг чигээ алдаад нэг юм сонирн байдалд орчтой юм билэ. Тэгээд ямартай ч одоо л Бранденбургээс ингээд болоод гарцсан ч гэсэн өөрөө ямартай ч Германд ирэхийг сонирхож байгаа залуучууд зориулаад контент хийх болон суралцахаар олж чадаагүй сурагчдад те хүүхдүүдэд бас туслах одоо нэг юу гэх юм миний нэг мишн гэх юм уу. Миний нэг энэ амьдралдаа дуусгах ёстой нэг юм зам
даалгавар байгаа юм шиг надад санагддаг. Тэгээ тэрийг хийж бодож байна. Дээрэс нь эмч хүн болохоор мэдээж Германд эмчээр ажиллахыг зорж байгаа. Контент энтригээд Герман аягүй сайн тавтаж амжаагүй. Одоо тэгээд Герман маш сайн сайжруулах хэрэг гарч байгаа. Угаасаа эмч хүн гэдэг чинь одоо өвчтөнтэйгөө жилүүтэй ойлголцож ярьцгаан тулд одоо тухайн хэлээрээ бол мэдээж сайн ярьж явах хэрэгтэй. Тэгэхээр Герман сурах гэсэн чаленж байна. Дээрэс нь яг эмчээрээ хийжсэн Жинзелаб гэдэг Монголд ер нь яг ийм нотлохоон суурилсан анагаах ухаан дээр тулгуурсан мэдээлэл маш хомос байсан. 2019 онд ялангуяа залуучууд рүүжээс энийг хийгээд эхлүүлж явсан боловч дундаас нь бас ингээл хурдан сараал ингээд зогсцсон. Тэгээ хурц саарсан шалтгаанаас надтай маш их холбоотой байдаг. Тэгээд нэг дуусгаагүй циклүүдээ дуусгаад юмаа хөдөлгөөд нэг өөрийгөө өөрчлөх хэрэгтэй юм шиг л санагтаад байгаа. Тэгээ өөрчлөлт чинь ингээд шууд ингээл шууд өөрчлөгддөг юм байна. Баг багаар мэржээж те баг багаар өдрөөр ингээд өөрийгөө өөрчилж иж ер нь бол болд юм байна. Тэгээд миний хамгийн том өөрчлөлт амьдралд яг өөрчлөлт ингээд байж болдсон шүү гэдэг мэдрүүлсэн зүйл бол 6 сар яг тасралтгүй кроссфитэд явсан. Монголын 976 гэдэг кроссфитэд явсан. Өмнө нь бол ингээл таньдаг найзууд дүүнер ахнар кроссфитэд ингээл явж байгаа стори рилүүдийг үзээл ямар гоё энийг хийвэл бас зүгээр юм байна гэл ингээд боддог байсан. Тэгээд яг тэрийг хийгээд 6 сар явсны дараа ингээ ямар нэгэн турыг гэсэн зорилготойгоо зүгээр л бие гоё хүчтэй мэдрээ, энергитэй байгээ явсан. Тэгээд миний бие бол ингээ 6 сарын дотор бол нэлээд өөрчлөгдсөн. Тэгэхээр юмд ингээ тууштай яг өөрийнхөө одоо тий тухайн өдөр гаргаж чадах яг тэр хүчээрээ юм гаргаад хүн ингээд тууштай явахад ямар нэгэн байдлаар бие махбод өөрчлөгдөж болж байна. Тэрнтэй адилхан одоо өдөр болгон контент хийхээр фолловер нэмэгдэж болж байна. Өдөр болгон юм бичээд нийтлээд тахаар нэг өдөр бүтэн ном дуусгачих болж байна ч гэдэг юм уу те. Ямар нэгэн байдлаар хүн өдөр болгон юмыг тууштай хийгээд тахад үр дүнд хүрдэм байна гэдгийг харсан. Тэгээ одоо энийгээ бусад амьдралынхаа эсвүүд дээр хэрэгжүүлъя гэж бодож байна. Тэгээ хөдөлгөөнөө ч гэсэн ингээ бичлэг болгож хийж агаад 155 дахь өдөр дээр очиод зогссон бичлэг нь. Гэтэ яг ингээл зарим өдөр хийгээл пост хийхээр үндсэн нөгөө Facebook, Instagram 155 өдрийн түүхтэй юм маань ингээ устдсан сэрэхгүй болсон амар гонигтэй. Гэтэ одоо тэгээд тэр дуслаа гэд хөдөлгөөхө болно гэсэн үг биш. Одоо шинээр Instagram нэгээд ингээ юмаа хий гэж бодож байна. Ямар ч тач 30 хоног тасралтгүй хүн контент хийгээд ингээ камертайгаа яриад тахаар бас нэлээ хил ам зүгшрээд бод сэтгэгч гэсэн өөрчлөгдөх бах. Яг бол ер нь бол lowest буюу хамгийн доотлын зэг дээр байна. Эндээсээ буцаж гармаар байна. Гарах маш их хүсэл байна. Энэ хүсэл бас шууд ингээд ирээгүй баг багаар бодоод ойрны хүмүүс зөвлөөд хилээд хэрэгцүүлж бодоод үүссэн гэх юм. Тэгэхээр Ямартач энэ 30 хоногтой минь хамт байгаарай. Тэгээд ингээд амьдралд шантраад ч юм уу те яг юу их мэдэхгүй яваал битгий санаа зовоорой хүн болгонд тийм үе байдаг. Тийм үе хүн давмтуулд. Яг тийм үед нь бас хаяа ингээд зүгээр бас орхичих хэрэгтэй юм шиг байна. Ер нь бол одоо ингээд 30 хүртлийн амьдралынхаа өөрийнхөө циклийг харахаар яг амар хитвэтэй байжгаад дунд нь ингээл завсарч амрах гэх юм уу одоо нэг юм чиглэлгүй юм ингээд хүнд гарч ирээд байгаа байхгүй. Тэгэхээр энэ үе нь магадгүй илүү ирээдүгөө одоо юу гэмдэ аль зүг рүүгээ явахаа шийтгэхэд хэрэгтэй гэх юм уу. Одоо хөдөө хол ингээ машинтай явж байгаа бол хүмүүс юу яд нь штэ. Хөдөө хол хүмүүс машинтай явж байгаа бол зогсож жагаад за аль замаар явах уу тий гэт ингээд хардаг ч юм уу тий яг тэрнтэй адилхан аль жимээр явах уу аль сонголтыг хийх үү гэдгийг бас юм бодох хугацаа болдсон болов уу гэж бодогдож байна надаа. Тэгээд одоо ингээл тасралтгүй шууд ярьчлаа ямар нэгэн бэлдэхгүй ингээ ярьчлаа. Тэгээд ярих юмаа бодоол тий юу ярих уу гэж төлөвлөсөн бол магадгүй бичлэг өнөөдөр ингээ орохгүйсэн баг. Заримдаа бас юм ингээ шууд хийцэн амар гэх юм уу шууд хийцэн одоо юу гэх төгс юм
хийхгээ төлөвлөж явахаар хагас дутуу юм хийгээ постлоод эхэлжсэн дээр гэдэг хичээл надад амьдрал заасан гэх юм уу. Тэгээд тэрнийхээ дагуу одоо ингээд шууд бичиж байна. Гэхдээ мэдээж амьдралд ингээд ялангуяа бизнест төлөвлөгөөгүй юм тодорхойлоогүй явна гэдэг бол боломжгүй. Гэхдээ одоо энэ контентын хувьд бол жишээ нь яг одоо энийг бичлэг үзэх ямар зорилготой юм магадгүй зүгээр би өөртөө зориулаад дурсамж болгоод дээрий болгоод тэмдэглэл болгоод ингээд хөтлөөд үлдээчих болж байна тийм магадгүй таад үзэж байгаа бол магадгүй одоо чи 2026 он магадгүй 1 2 3 4 5 6 жилийн дараах хүмүүс миний хамгийн анхны бичлэг ямар бичлэг байсан бол гэдээ үзэж байгаа хүмүүс байгаа бол би ямар ч тач энэ 6 та гэдэг суугаар нэлээд хүмүүст хэрэгтэй контент хүргэнэ. Хүнд хэрэгтэй контент хүргэхээсээ би өөрөө кайф авдаг. Тэр кайфа яг мэдрээд хүргэнэ гэсэн үг. Тэгэхгүй нэг юм юу гэх хүрэх хэвээр энэ бизнес энэ бол ингээд ажил хийж харах юм бол хүн бас ингээд burn out руу орчдөг, шантарчдаг, мохчдөг. Тэгэхгүй яг тэрний гоё одоо нэг fun maxing гэл ингээд яриад байгаа. Өөртөө яг сэтгэлийн тэр нэг таашаалыг авч юмыг хийя гэж юу нь бол бодож байгаа. Тэгээд 2026 онд ямар тач 6 дагаа хийн. Бас Фридрих Шиллер Академи гээд Германы соёл боловсролыг Монгол таниулах сурчлах тийм одоо брэнд бас хөгжүүлэх гэж бодож байгаа. Тэгээд Gen Z Lab гээд өмнө хийжсэн анагаахын эрүүл мэндийн видео контент хүргэдэг. Тэрийг бас өргөжлүүлээд хийе гэж бодож байгаа. За тэгээ үүн дээр бол нэмээд гэрээрээ гээд бас нэг төсөл явж байгаа. Тэрэн дээр бас орсон байгаа. Тэр нь бол одоо манай монголчууд хавдраар маш их өвчлж одоо нас барж байгаа тийм. Тэгээд тэрний эсрэг эрт илрүүлэх одоо юм зорилготой стартап байгаа. Тэгээд тэрэнд бас би ингээ хөв нэмрээ оруулаад ажиллаад юмяа гэж төлөвлөж байгаа. Тэг ямар ч тач энэ 30-ны челленжээр ингээд бичлэг хийгээд ингээ оруулъя. Тэгээ энэ хүртэл дуустал нүцсэн бол баярлаа. Тэм 2 дахь өдрөөр иргэ болцсон.